чандмануул автоверийн зах та бүхнийг өрж байна. Эрхэмт автомашин худалдан авах гэж байгаа бол автомашин зарах гэж байгаа бол Хөвсгөл аймгийн автоверийн төв зах чандмануулыг зориорой. Автомашин худалдаалагчдын төв болсон чандмануул зах өдөр бүр та бүхэнд үйлчилж байна. Та тав тухтай төвлөг орчноос өөр таалагдсан автомашинаа худалдан авах боломжтой. Цаашид би та бүхний хүсэлтээр Япон Солонгос болон төр бүрийн автоцэлбэрийг худалдаалах болно. Манай хаяг шинэ мөрөн худалдааны төвийн хажууд байрлах чандмануул автоверийн зах та бүхнийг өрж байна. Харилцаг хутасны дугаар 9038-9999. Автохуулийг сонирхогч та бүхний зөрх газар чандмануул автоверийн зах.